Өнөөдөр бол хууль шүүх, прокурор цагдаа та нар бол хам хэрэгтнүүд болцсон. Та нар улс төрийн захиалгад хэрэгсэл болцсон. Гэтэ ганцхан та нар бити өөр дээрээ бас хүн дээр тусгаж авуу. 30 жил энэ ингээд дагнаад явцсан. 12-аас 16 он дээр бол бүр гаарсан. Бити өөр дээрээ хүлээж ав. Зүгээр энэ тогтолцоо ийм арчаагүй болцсон. Энийг нь яаж нэг эвдрүүлэх үү гэж л аргаа барж байгаа хэлбэр. Та нар хамгийн гимгүүнүүдийн шүүгээ захиалгаар нэрлэлсэн байна л гэж цаагуурчин шуугч байна. Яг тэр талбай дээр нэрдээд байгаа тэр зурагтай байгаа улсууд дээр гим зэмгүй гэд хэлчих тэнхэл та нарт байхгүй л дээ. Та нар захиалгатай. Та нар тэрэн дээр хин хэнийг сугалсан бэ гэж бас цаагуурчин ярьж байна. Ийм байдал татаад хунгаадуулна гэдэг бол та нарын ажил. Тэгэхээр энэ хуулийг бол эргэж нягтлж харах хэрэгтэй байна. Хуулийн судлаач эрдэмтийн дүгнэлтийг сонсох хэрэгтэй байна. Өнөөдөр жишээ нь прокурор яг нийтийн өмчийг хулгайлчаад байхад нийтийн ард иргэд нийтийн өмнөөс прокурор нэхэмжил гомдол гарах хэрэгтэй. Так хам хэрэгтэн болцсон юм байлгүй. Так энэ хуулийн дээр энийг яаж оруулах юм бэ гэдэг асуудлуудыг ярих хэрэгтэй. Хоёрдугаарт сүүлийн 6 жил Монгол ардын нам хинтээч за ялангуяа удирдлагууд нь хинтээч хуваалцахгүйгээр та нар энэ нүүрсний том хулгайн гимт хэрэгтнүүд ээ. Тэгээд жижигхэн жапакуудаа шидэж өгчөөд амь гарна гэвэл Монголын ард түмэн одоо бүгдийг нь үнэрлэдэг болсон. Гимгүү хүмүүсийг одоо золиослох эрхгүй. Өнөөдөр ерөнхийлөгчийг яагаад ард түмнээс сонгод юм бэ? Яагаад нам бус байгаарэ гэдэг юм бэ? Яагаад төсөвт оролцуулдаг юм бэ? Засгийн газар улсын хурал хоёр бол хардагдж болно. Төсөв баталдаг, төсөв хэрэгжүүлдэг, төрийн өмчийн асуудлаар шийдвэр гаргадаг, төрийн өмчийг хэрэгжүүлдэг, таван толгой хэрэгжүүлдэг. Өнөөдөр энэ дээр ерөнхийлөгч Монгол улсыг татаа тунгаад болохгүйгээр шийдвэр гаргаж шүүх засаглалын тэргүүний хувьд энэ дээр шийдвэр гаргана гэдэг би итгэлтэй байгаа. Тэр нүүрстээс мөнгө аваагүй бол. Тэгэхээр энэ хуулинд ийм олон санал санаачлагуудыг оруулах хэрэгтэй байгаа. Хэд хэдэн хуульч гишүүд ярьсан. Би ер нь хуулийн асуудал дээр болж игэл дуурахгүй байх хэрэгтэй. Оюу толгой хам 20 жил мөн дархалсан хулгайч нарын тухай шүүх прокурор цагдаа тагнуул бүгд хам хэрэгтнүү так олон улсын шүүхтэр л яригдчихж байгаа шүү. Швейцарын шүүхтэр л яригдчихж байгаа. Та нар тэрэн дээр бол так ичээл яваад байдаг. Тэгэхээр ийм арчаагүй байдлыг засаж залруулах санаачлаг гарч байгаа нь зөвөө. Энэ дээр миний санал бол энэ дээр одоо эрхцүүлэн улсууд тийм амиа бодогч биш л юм бол эрхцүүлэн эрдэмтэд дуу хоолойг оролцуулмаар байна. Яаралтай гадаа жагсаж байгаа энэ хүмүүс бас энэ хуулийн дээр санал бодлоо оролцуулах ёстой. Тэдний саналыг авч хэлцэх ёстой. Юу интернетээр цахимаар ярих биш өөрсдөө хурж ирчээд 10 гаруй хоног одоо ингээд өлсөөд сангаад ядраад явж байгаа улсууд яг энэ хулгайг байхгүй болгоё гэж байгаа дээр саналыг оруулах ёстой. Тэдний саналыг авна гэсэн ийм хоёрдугаар санаа, гуравдугаар санаа бол өнөөдөр ерөнхийлөгч шүүх засаглал энэ дээр дорвитой байр суурь гаргахгүй бол татаа тунгаадаа л байна. Энэ хуулийн дээр миний оруулах санал бол ийм байгаа. Саналаа гүйцэд оруулахын тулд эргэж харах, нягтлах шаардлага байна гэдэг ийм байр суурьтай байна.